Welcome to Jamgas Channel. Өнөөдрийн бичлэгээр болохоор Монгол амтан туршиж үзэх байгаа. За, эхлээд гоёын гүзээлзгэнэтэй йогуртыг идэж үзье. Чи ямар тэд нарт идэх? Одоо амсаж үзье. Энэ йогурт нь болохоор 10-аас 9 оноо өглөө. Дотроо нэг ийм үр мөртэй, ийм үр мөртэй л юм байна. Энэ ингээд гүзээлзгэний амттай гоё юм байна. За, хоёр дахь нь болохоор ийм ямааны сүү байгаа. Одоо энийг амсаж үзье. Энэ ванильтай юм биш үү? Аймар ваниль амтагдаж байна. Энэ яг нөгөө порортой, ванильтай порортой сүү гэдэг. Энэ яг ванильтай сүү шиг амтагдаж байна. Энэ зүгээр л уулна. Зүгээр сүү юм шиг байх юм. Энэ болохоор 10-аас за 8.5 оноо өглөө. Энэ болохоор ингээд аймар хачирхалтай. Яагаад гэвэл ийм хуурай тараг байгаа. Энэ болохоор хөлдөөж хатаасан гэж байгаа байхгүй юу? Тэгээ энийг яаж хэрэглэх юм гэсэн чинь сүүнд ингээд хийгээд уух юм байна лээ. За, одоо сүүгээ бэлдье. Сүүгээ. Энэ болохоор ингээд 200 мл сүүн дээр ингэж хийдэг гэсэн. Одоо ингээд хийх чинь. За, энэ болох байх аа. 250 мл сүү энэ бол. Яг арц шиг үнэртэж чинь нөгөө нэг зөв арц гэдэг шүү дээ. Тэр шиг үнэртэж байна. Зүг халаагаас юм шүү. Oh my God. Оо, яг гурил шиг юм бол би. Энэ аймар өтгөн болчих яг илгэм тараг шиг. Бүр аймар өтгөн биш л. Тараг шиг болчихсон. Йоо. Одоо амсъя. Энэ за эхлүүлье. Энэ хуурайг сая амсчиж аймар ихсэн байсан чинь зүгээр энгийн холигдсоныг нь амссан чинь гайгүй юм байна. Тэгээ бас хэсэглэн. Энд 10-аас 10 оноо өглөө. Аймар гоё юмтай байлаа. Одоо болохоор ийм ами гээд шахмал ааруул идэж үзье. Ийм нэрстэй. Гурилан амсаж үзье. Үзье. Одоо энэ чацаргантайг нь идэж үзье. Ингээд өөр өөр байна. За, нэг оноо 10-аас 10-аас 8 оноо өглөө. За, дараагийн нь болохоор Moncandy-гийн ийм Just Chocolate гэх самартай шоколад байна. Нэг амсаж үзье.. Энийг гоё хазах уу? Одоо оноо өгье. Нас гоё юм. Самбар нь гэхдээ доотлолтой байх шиг байна. Энд 10-аас 9 өгсөн. Тэгээ дараа нь Баблигийн шинэ төрөл гарсан байлээ. Личи те. Задалж үзье. Энэ гоё мэн. Энд 10-аас 7.5 өглөө. Бас дажгүй л амттай юм. Дараа нь болохоор хаан чипсийн нэг ийм төрөл sour cream гэдэг лүү. Исгэлэн кремтэй. За энэ задлаа. Тэр авъя. Sour cream гэдэг чинь энэ чинь тийм. За энэ болохоор энэ цэцгээтэй сонгинотой юм байна зөө. За идэж үзье. За чадлаа. Гоё юм. Араас 8.5-ыг өглөө. Зайрмаг байгаа юм шүү дахиад. За энэ болохоор хамгийн сүүлд идэх юм байгаа. Энэ бол цэлцэгнүүр байна. Энийг задалчих байдгүй дээ. Зүгээр шүүс амлагдаж байна. Цэлцэгнүүр ерөөсөө гарч ирэхгүй байх юм. Энэ гоё юм. Олон жимстэй амттай гэж байна. Энд би 10-аас 7 өглөө. За одоо зайрмаг идэж ийм их зайрмаг авсан байна. Эхлээд би бол энэ бамбарын нөгөө манготой төрлийн авсаахгүй гэсэн чинь хайлаад аймар сонин идэлтэй болчих. Oh my gosh. Йоо, аймар сонин хугарчлаа. Гэтэ би энэ бүр аймар манго амтагдахгүй зөөлхөн амтагдаж байна. Бас дажгүй. Гэтэ яг энгийн бамбартайгаасаа гүйцэхгүй байна. Энд оноогийг 10-аас 7.5 өглөө. За дараа нь болохоор лалаага энэ аймар гоё амттай. За энэ болохоор бохины амттай гэдэг байхаа. Чихэрлэг бохины амттай. За ийм гоё чихэр өнгөтэй. Мм. Энэ бүр аймар гоё амттай бохь шиг. Бүр бохиноос ч гоё. Энд 10-аас 10. 10 10. Дараа нь болохоор ийм амтлагийн хөлдөөсөн дарга. Энийг одоо идье. Хугалчих уу. Э. Энд 10-аас. Хэсэг өглөө. Дараа нь болохоор ийм Прадо Сирок байгаа хоёр. Энэ чинь нөгөө нэг арстай сироп гэдэг байхаа дотроо. Дараагийн нь лав чинь. Энэ болохоор ийм Прара За энэ Pororo сироп байгаа байхгүй юу? Ингээд арцтай ийм сироп байна. Энэ болохоор гүзэлзэнтэй, энэ болохоор ванильтай. Хэдүүлээ энэ ванильтайгаас нь эхэлж амсаж үзье. Оо, шоколад. Сая би дээд талын шоколадыг унагаачихлаа. Ийм гоё цагаан шоколадтай сироп байна. Тэгээ гоё арцтай чихэрлэг гоё амттай сироп. Энэ зав би 19.5 өглөө за. Дараа нь болохоор юм гүзээлзгэнэтэй хавьталтай. Дотроо юм ягаа юмтай. Тэгээ энд бараг байгаа юм уу? Бас жоохон гүзээлз амсаж байна. Гоё юм. 10-аас 10. Гоё юм байна. Энэ хоёр гоё юм. Өнөөдрийн бичлэгтээ тавтай морь тавтай. Хамт байсан баярлалаа. За, өнөөдрийн бичлэгийг үзсэнд баярлалаа. Бас цуг байсанд баярлалаа. За, баяртай.